Vay! Vay! Uçlara krom! Зөөрмөглөн суусан бороороо цагийн сэрүүлэгт сэрв. Гэтэл... Кром! Кром бас л тоглосон байж. Дандаа яг гэж ингэж байдгийн чи? Энэ бас л чиний сэтгэн зүйл үү? Кром! Кром! Тэгвэл Руби! Кром! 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 Наширчий! Дахиж ингэж болохгүй гэж хэлсэн байхаа! Бороороо маань дахиад л кроныг тоглосон гэд бодчихжээ. Гэтэл Крон би тэгээгүй гэчхэд гараад явчихлаа. Крон! Крон! Би арай хитрүүлчихв. Үгүй ээ. Крон харин ч хитрүүлсэн. Рупи! Бороороо юу? Чиний царай чин? А? Энэ үү? Ямартай ч ороо дээр найзууд ирчихсэн байгаа? Сайн уу, бороороо? Ингэд чиний царай чинь яагаад ийм болсон юм бэ? Кроны тесрэгч бодис нуусан хайрцаг тесрэснээс болж л. Бороро Крон хоёр дахиад л хэрэлдээ дунлаа. Та хоёр яагаад байгаа юм бэ? Хайрцгаа. Эти! Юунд тэгтлээ зочсон юм бэ? Ингэд наадах чинь юу юм? Аа! Юу ч үгүй. Би одоо явлаа. Эди, арай чи. Гүй юу л та? Бороро. Үнийг хэлэхэд тэр арцгийг чинь би аваачсан. Юу? Зүгээр л тоглохгүй ч тэгсэн юм. Ийм юм болно гэж ёстой бодоогүй. Уучлаарай. Эди чи? Кром, уучлаарай. Би энэ дүрч гэж ёстой уучлаарай. Тийм ээ. Бороро уучлал гуйж байхад одоо эвлэр. Тийм шүү. Кром. Ийхүү Бороро Крон хоёр эргээд сайн найзууд болцгоо. Ла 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 ла. Тэгсэн ч Крон тоглосон хэвээр.
Усны цагаан бавгай Хуби. Зохион бүтээгч үнэгний зулцэг Эди. Сайхан сэтгэлж минь жохон Рупи. Динзаврын зулцэг Хром. Саглахгүй байна Бороро. Урдж би нэг